Hello everyone. And Монголоор ярихаар төлөвлөсөн байгаа. За тэгэхээр түрүүнд за миний ерөнхий юм төв 18 нийт 18 жил ажиллаж байна, амьдарч байна. Тэгээд ерөнхийдөө бол ирсэн цагаас хойш Америкт Монгол community-гийн идэвхтэй зүтгэлтэн гэж гол ажлыг хийж байна. Ялангуяа эцэгчүүд хүүхдүүдтэй их ажиллаж байгаа. Тэгэхээр хүний EQ чадварын нэг self motivation буюу монголоор болохоор дотоод сэдэлжүүлэлт, зоригжуулалт, өөрийгөө хүсэл зорилгынхаа төлөө зоригжуулах. Минийх болохоор хичээл номон дээр болохоор хүүхдүүдээр би болохоор сурах хүсэл эрмэлзэлгээ орчуулад байгаа энэ чадварыг хүнд болохоор янз бүрийн хэмжээгээр төрөлхийн хэмжээнд болохоор янз бүр төрдөгч ер нь сайжруулж нэмэгдүүлэх боломжтой гэж үздэг. Тэгэхээр энэ Монгол хүүхдүүдээр болохоор ер нь бол хүн дээр болохоор энэ чадварыг болохоор яагаад сурах ёстой вэ гэдгийг ойлгоод өөрийгөө сурахад хүсэл тэмүүлэлтэй болгож энэ болгохын түлхүүр нь болохоор хүн болгоно айл болгонд өөр байх боловч ерөнхийдөө Америк дахь Монгол хүүхдүүдэд эцэгхийн зүгээс энэ сурах хүсэл эрмэлзлийг сайжруулах ерөнхий зөв тогтол байна гэж үндслээд энэхүү илтгэл судалгааг бол бэлдсэн юм аа. Тэгээд энэхүү судалгааг бэлтгэхдээ 18 жил энэ Монгол community-гийн идэвхтэн удирдагч гэж авсан. Дээрээс нь грейд сургалт математикийн сургалтын төвийг Bay Area болон Sacramento хотод хичээлүүлсэн. Дээрээс нь бас elementary school би Math Club Америк хүүхдүүдэд хичээлүүлдэг байсан. Дээрээс нь одоо 3 хүүхэд өсгөж хүмүүжиж байгаа хүний хувьд өөрийн туршлага, мэдлэг, ажиглалт, эцэгчүүдтэй хийсэн одоо ярилцлага, санал хүсэлт олон хүмүүстэй холбогддог тэрний туршлага дээр үндэслээд дээр нь 19 оны сүүлчээр 49 асуулт бүхий санал асуулгыг Монголын эцэгчүүдийн дунд явуулсан. Тэр санал асуултын дүнтэй нэгтгэхэд ерөнхийдөө эцэгчүүд зориулсан энэ хүүхдийн Монгол хүүхдийн сурах эрмэлзлийг нэмэгдүүлэх боломжуудыг өөрийн хэмжээнд гаргаж танилцуулж байгаа маа та бүхэнд. Тэгэхээр юуны төрөнд болохоор энэ судалгаанд энэ 49 асуулт бүхий Монгол дахь Америк эцэгчүүд Монгол дахь Америк хүүхдүүдийн боловсрол нэртэй энэ асуулгын санал асуулгын дүнг цөмөрөө харцгаая. Ерөнхийдөө энэ бүрийн ихээр болоо тохимолын 293 дахь хуудасд байгаа шүү. 20 минутанд амжих болохоор маш их төвчилж хийж байгаа. За юуны төрөнд болохоор энэ судалгаанд гэр бүлийн байдал нөхцөл хүүхдийн сурах эрмэлзэлд нөлөөж байгаа эсхийг үзэхийн тулд энэ тодорхой хэмжээний асуултууд тавигдсан байгаа. Тэгэхээр ерөнхий байдлаар бол Калифорниас хамгийн их санал асуулганд оролцсон. Би өөрөө тэнд амьдардаг болохоор ерөнхийдөө тэгсэн баха. Тэгэхээр энэ амьдарч байгаа хугацаанууд ер нь нэг 37 орчим хувь нь 10-аас дээш жил амьдарч байгаа гэж гарсан байгаа. Тэгэхээр 44.5% нь тий 10-аас дээш хугацаагаар амьдарч байгаа гэж гарсан байгаа. Тэгээд сүүлийн юуны хугацааг нь хараадах юм. Тэгээд бичиг баримттай эсхийг харсан нэлээд өндөр хувь нь 65.6% нь бол бичиг баримттай аль биесээр амьдрах хэрэгтэй. Орон сүнсний байдлыг харж үзэх юм бол 27% нь хувийн байр суурь барилга эзэмших, хувийн орон сууцтай гэж бүгэлсэн байгаа. Гэрт ажил хийдэг хүний тоо болохоор нийтдээ 69% нь 2 хүн ажил хийдэг. Ерөнхийдөө дөрөнгөөр авч үзэх юм бол 99% нь ямар нэгэн хүн ажил хийдэг гарсан байгаа. Эцэгхийн боловсролын хувьд бол маш өндөр түвшинд байгаа Америк дахь Монгол эцэгчүүдийн хувьд. Энэ нь болохоор 18 онд National Geographic сэтгүүлд гарсан судалгаатай ер нь төхөж очиж байгаа. Энэ судалгаан дээр болохоор нийтдээ 21 мянган орчим монголчууд амьдардаг. Түүнээс 14% нь дунд сургууль одоо high school гэж байна. Дунд сургууль болон түүнээс доош боловсролтой гэж гарсан байгаа. Тэгэхээр ойролцоогоор 84 болж байгаа ч тийм ээ. 86 орчим хувь нь дээд болон түүнээс дээж боловсролтой. Үүний дотор 23-аас 24% нь магистр болон түүнээс дээж
зэрэгтэй гэж гарч ирж байгаа. Тэгэхээр энэ бол маш өндөр үзүүлэлт. Энтхэг хятад иргэдийн Америкийн хятад энтхэдийн хамаагүй дээгүүр үзүүлэлт гарч ирж байгаа. Тэгэхээр энд Монгол яг энэ асаанал асуулганд оролцсон хүмүүсийн эцгүүдийн хувьд аавуудын хувьд 77.7%, ээжүүдийн хувьд 87.2% нь ихтэй сургууль, коллеж, магистр, түүнээс дээр диплом зэрэгтэй гэж бүгдсэн байна. Тэгэхээр энэ бол маш хүүхдүүдийн хүүхдүүдийн сурлах хүмүүжүүд маш сайн нөлөө үзүүлэх бас том үзүүлэлт гэж үзэж байгаамаа. Тэгээд цааш нь явъя хэдүүлээ. Гэр бүл хүүхдийн тоо. Тэгэхээр ерөнхийдөө хамгийн олонх буюу 41% нь 3 хүүхэдтэй байгаа. Тэгэхээр ойролцоогоор ерөнхийдөө нийлүүлээ харах юм бол ерөнхийдөө Америкт амьдарч байгаа монгол гэр бүлүүд 2-3 хүүхэдтэй олонх нь гэж хэлэхэд болж байгаа. Энэ дотроос энэ асаанал асуулгыг бүгдсэн хүмүүсийн 46% нь бага сургуулийн насны хүүхэдтэй гэж бүгдсэн байгаа. Тэгэхээр магадгүй энэ санал асуулганд бага насны хүүхдүүд хүмүүс илүүтэй сонирхож оролцсон байх талтай байж байгаа. За цаашаа явъя. За тэгээд энэ ерөнхий энэ үзүүлэлтүүд одоо энэ ерөнхий гэр бүлүүдийн ерөнхий байдлууд тийм ээ энэ бичиг баримт, орон сууцтай эсвэл гэр бүлийн орлого одоо хэдэн хүн ажил эрхэлдэг энэ болон үзүүлэлтүүд хүүхдүүдийн сурах эрмэлзэл хүсэл эрмэлзэл ямар нэгэн холбоогүй гэж гарсан байж байгаа. Өөрөөр хэлбэл тэр хүүхдийн бичиг баримттай эсэх ч юм уу эсвэл орон сууцтайгаас хамаарч хүүхдийн сурах эрмэлзэл муу байна уу эсвэл сайн байна уу гэсэн ямар нэгэн холбоогүй гарсан гэж би дүгнэлт хийсэн байж байгаа. Тэгээд одоо хамгийн гол хэсэгт оръё. Энэ ахлах дунд сургууль, бага сургуулийн сурагчдын сурах хүсэл эрмэлзлийн талаар асуултууд орж ирж байгаа. Тэгэхээр энд болохоор эцэг эхчүүдээс би ямар асуулт тавьсан гэхээр 1-5 оноогоор үнэлэхийг хүссэн хүүхдийн сурах эрмэлзлийг, хүсэл эрмэлзлийг. Нэг болохоор маш бага сурах эрмэлзэлтэй, 5 болохоор маш сайн сурах эрмэлзэлтэй гэсэн оноо байж байгаа. За тэгээ ингээ харах юм бол ойролцоогоор 70-аас дээш хувь нь хүүхдүүдийгээ сурах сайн хүсэл эрмэлзэлтэй гэж бүгэлсэн байж байгаа. Тэгээд тэн дотроос сурах хүүхдүүдэд 4-5 оноогоор үнэлсэн хүүхдүүдийг болохоор хамгийн өндөр үзсэн болохоор хаана байж байна. Төрөлхийн сурах хүсэл эрмэлзэл нь энэ хүүхдүүдийг өөрсдийн сурах хүсэл эрмэлзэл сайн байгаагийн гол үндэс гэж үзсэн байж байгаа. Дээрэс нь болохоор сайн сургууль багшийг мөн эцэгхийн хүлээлт шаардлага өндөр байсныг тэгээд бусад нөхцөлтэй голлох шалтгаануудыг болохоор энэ гурыг нэрлсэн байж байгаа. Орчоо тий. Яг тэр юун дээр хүүхдийн өөрийн төрөлхийн сурах хүсэл эрмэлзэл сайн байгаа дээр төрөлхийн зан чанар дээр болохоор бага ангийн хүүхдүүд дээр болохоор 69%. Дунд ангийн хүүхдүүд дээр 82%. Ахлах ангийн хүүхдүүд дээр 76% нь энэ хүүхдийн сурах хүсэл эрмэлзэл сайн байгаагийн төрөлхийн зан чанарын үүдэлтэй гэж үзсэн байж байгаа. Сайн сургууль багшийн нөлөөллийг болохоор бага ангийн хүүхдүүд дээр болохоор 64% нь дунд ангийн хүүхдүүд дээр болохоор 62%, ахлах ангийн хүүхдүүд дээр 48% нь сайн сургууль багшийн хүүхд сайн эрмэлзэлтэй байгаагийн шалтгаан гэдгээр сонгосон байж байгаа. Эцэг эхийн шаардлага болохоор эцэгхийн хүлээлт шаардлага гэж хэлж байгаа. Энэ нь болохоор би юу гэж асуулт тавьсан гэхээр хүүхдүүдэд сайн сурахыг шаарддаггүй эсвэл тийм юу хүсэлт тавьдаггүй тийм хүлээлт та нарт үүсгэсэн үү хүүхдүүдээсээ үүсгэсэн үү гэж асуулт тавьсан байгаа. Энэ дээр болохоор 51% нь бага анги дээр, бага ангийн хүүхдүүдээр, 74% нь ахлах анги дээр, дунд сургууль дээр, ахлах анги дээр 43% нь эцэг эхийн өндөр хүлээлт шаардлагын улмаас энэ хүүхдүүдийн сурах хүсэл эрмэлзэл сайн байгаамаа гэж үзсэн байж байгаа. За цаашаа явж байна. Growth mindset буюу нэг хүүхдийн хичээл зүтгэл ээж аавын шаардлагаас хүүхдийн чадвар сайжирч болно гэдэгт итгэдэггүй гэж асуухад ихэнх нь манай 90-с дээш хувь нь эцэг эхчүүд бол сайжирна гэж үзсэн байгаа. Тэгэхээр маш сайн хүүхдийг төрөлхийн
чадварыг бол сайжруулж болно гэдэгт итгэж гэнэ гэдэг бол тэр хүүхдийн сурлаганд бол маш сайн нөлөөллөг үзүүлдэг. Далимд нь би математикийн хичээл дуртай хэсгийг шалгасан. Монгол хүүхдүүд маш сайн. Ерөнхийдөө нэлээд их хувь нь математикийн хичээл дуртай гэж гарсан байж байгаа тийм. За энэ хамгийн түрүүнд сул байгаа шалтгааныг бид нар судлах хэрэгтэй тийм ээ. Яагаад гэвэл яаж гарсан гэхээр. За энэ болохоор та бүхэн харж байгаа. Энэ электрон хэрэглээ 1 номерт байгаа. 50-аас дээш хувь. Ерөөсөө аль шатны сургуулийн 50-аас дээш хувьд нь электрон хэрэглээг буруутгасан байж байгаа эцэгчүүд сул байгаа шалтгаан. Тэрний хүүхдийн төрөлхийн сурах эрмэлзэлгүйг нь 41%, харилцан 50, ахлах ангийнх дээр бол 31% нь төрөлхийн сурах эрмэлзэлгүйг 20-29% нь эцэгчүүдийн өөрсдөө шаардлага сул тавьдгийг шалтгаан гэж үзсэн байгаа. 21-с 29% нь сургууль багшийг бол буруутгасан байж байгаа. За энэ болохоор коллеж их сургуулийн оюутнуудын сурах хүсэл авсан байж байгаа. Маш өндөр сурах хүсэл эрмэлзэлтэй гэсэн. Өөрөөр хэлбэл 94% нь орчим нь 4-5 оноо буюу манай коллежид сурдаг сурагчид бол маш өндөр сурах эрмэлзэлтэй байдаг нь хамгийн өндөр шалтгааныг болохоор хүүхдийн төрөлхийн зан төрөлхийн одоо сурах хүсэл эрмэлзэл сайтай гэдгээ сонгосон байж байгаа. Тэгээ энийг болохоор би юу дүгнэж байгаа гэхээр ерөнхийдөө энэ одоо коллежид байгаа эсвэл коллеж төгссөн хүүхдүүд энэ Монгол Америкчууд монголчуудын хүүхдүүд том хүүхдүүд нь байж байгаа. Том хүүхдүүд ерөнхийдөө аав ээжигээ эргэтэн цуг байж яаж хөдөлмөрлөж яаж юмд зүтгэж байгааг нүдэрээ харсан учраас эцэгхийн төлөө зүтгэх хүсэл эрмэлзэлтэй үгэнд нь орох магадлал хамгийн өндөртэй байдаг учраас ээжийг тэрнийхээ төлөө хүчин зүтгэлтэй суралцдаг гэжсэн миний олон жилийн ажиглалтыг энэ санал асуулгын дүн бол баталж байгаамаа. Сурах хүсэл эрмэлзэл сул байгаа шалтгааныг голчлон гэр бүлдээ их цаг зарцуулдаг буюу ажил хийдэг сурахынхаа хажуугаар тийм ээ. Тэгээ компьютер электрон тоглоом хэрэгслээс үүдэлтэй гэж сонгосон байж байгаа оюутнуудын хувьд бол тийм ээ. Зүгээр далимд нь би бас сонирхоод ажил хийх болсон шалтгаанууд сургуульдаа төгсөнгүүтээ ажил хийсэн шалтгааныг болохоор 45% нь мөнгнөөс үүдэлтэй энэ ажил хийхийг сонгосон гэж сургах биш тийм ээ. За энэ болохоор за энийг алгасч. Энэ болохоор зүгээр ерөнхийдөө нэг юм хэлэхэд өөрийн хүсэл сонирхлоор 76% нь мэргэжлээ сонгосон байлаа Монгол оюутнуудын дотор бол тийм. 20% нь эцэгхийн нөлөөгөөр сонгосон гэж гарсан байж байгаа. За энийг алгасч. Зөвхөн би мэрэгчлүүд ямар чиглэлээр голчлон суралцсан гэж байна. За ингээд гол энэ хэсэг рүү оръё. Эрмэлзэл султай хүүхдүүдийн дэлгэцийн цагийн хяналт гэж. Энэ болохоор би энэ дээр 4 шалтгааныг би гаргаж ирсэн байгаа. Нэг нь болохоор дэлгэцийн хэрэглээ өндөр байгаа нь энэ хүүхдүүдийн сурах эрмэлзэл сул байгааг гол шалтгаан гэж үзсэн байж байгаа. Тэгэхээр энэ болохоор ерөнхийдөө ойролцоогоор 84% нь энэ хүүхдүүдэд эрмэлзэл султай гэж бүгэлсэн эцэгчүүдийн 84% нь YouTube, TV дэлгэцийн хэрэглээ, видео тоглооны хэрэглээг ерөөсөө хяндгүй буюу хэрвээ цаг тогтоосон ч хянах боломжгүй гэж сонгосон байгаа 84%. Тэгсэн мөртлөөсөө эсрэгээр нь одоо эрмэлзэл сайтай хүүхдүүдийн эцэгчид YouTube видео үзэх, дэлгэцийн хэрэглээ, видео тоглоомын 54% нь хяналттай эсвэл хязгаарлалтай эсвэл ерөөсөө тоглоулдаггүй гэж бүгэлсэн байж байгаа. 37% нь болохоор тодорхой хэмжээний хязгаарлалтай. Жишээлбэл ажлын өдөр зөв тоглоулдаггүй эсвэл нэг цагаар зурагт үзүүлдэг ч юм уу. Ямар нэгэн хязгаарлалттай нь 37% байж байгаа. Өөрөөр хэлбэл маш зөрүү байж байгаа. Сурах хүсэл эрмэлзэлтэй хүүхдүүдийн ямар нэгэн хяналт эцгийн зүгээс дэлгэцийн хяналт бол хамгийн сайн өндөртэй байж байгаа. Тэгэхээр энэ нь бол дэлгэцийн хэрэглээ нь хүүхдийн сурах хүсэл эрмэлзэл хоёртой уруу хамааралтай гэсэн таамаглалыг бол дэвшүүлэхэд болж байгаа гэж үзэж байгаа юм. Тэгэхээр мэдээж 16 онд гарсан жишээлбэл энд олон судалгаанууд дэлгэцийн хэрэглээ хүүхдийн эрүүл мэнд, сурах чадвар, тийм ээ, сэтгэл санаа, нойргүйдэл, энэ таргалалт, энэ болгонд эрүүл мэндэд нөлөөлөх нөлөөлийн анхааруулга маш олноор гаргадаг, тийм ээ. 16 онд жишээлбэл 16 онд Америкийн
хүүхдийн эмч нарын активаас гаргасан зөвлөмжтэр дэлгэцийн их хэрэглээ нь хүүхдийг таргалалт, нойрны дутагдал, хэл ярианы болон танин мэдхүн хоцроглолд хүргэж байгааг анхааруулсан байж байгаа. Тэгэхээр энэ их хүү хэрэглээ оюун санааны болон энэ бие бэлдэр муу нөлөөллийг энэ манай энэ санал асуулгаас болон миний грейд төвийн хүүхдүүдээр ажигласан ажиглалтаар бол баталж харагддаг. Тэгэхээр ерөнхийдөө грейд төвийн хүүхдүүдийг ингээд сурах хүсэл эрмэлзэл нь багасаад анхаарал нь сулраад гэрийн даалгавар чанаргүй хийгээд ирэхэд эцэг эхчүүдтэй уулзахад ямар нэгэн байдлаар эцэг эхчүүдийн хараа хяналт тухайн үед ажлын байдлаас болоод багассан, муудсан тэгэнгүүт нөгөө дэлгэцийн хэрэглээ нэмэгддэг. Мөн магтаж урамшуулах үүднээс хүүхдэд шинээр компьютер авч өгсөн гар утас авсан тохиолдолд шууд тэр сурах хүсэл эрмэлзэл нөлөөлөд эхэлдэг байдаг. Тийм учраас яриад үцгэд мэддэг. За энэ хүүхдүүд өөрчлөлт орлоо. Яасан гэж эцэгчээс асуулт авахад би нэг компьютер аваад өгсөн юм аа. Тэгэл ингэчих шиг боллоо. Шууд нь мэдрэгддэг байхгүй. Тэрнээс гадна хичээл эхлэхийн өмнө компьютер дэлгэц хэрэглээд ирсэн хүүхдүүд анхаарлыг төвлөрөхөд багш нарт аягүй хэцүү байдаг. Эсвэл ингээл тэгээд нэлээ их хөдөлмөр гаргаж тэр хүүхдүүдийн анхаарлын төвлөрнө. Тийм учраас би хичээлд эхлэхийн өмнө ерөөсөө ганц электрон техник хэрэглүүлэхгүй гар утас муцыг би хичээл дээр бүр завсаргаанаар ч хэрэглүүлдэг. Тэгэж би хичээлээ эхэлж хүүхдүүдийн анхаарлыг бүрэн хэмжээгээр төвлөрүүлдэг байж байгаа. За хоёр дахь миний гол шалтгаан гэдэг нь дэлгэцээр. За энэ болохоор нэг харьцуулсан харьцаа байна тийм 84% нь ямар нэгэн хэмжээгээр хяналт тавьдаг. Хяналт тавьдгүй гэж гарч ирсэн энэ дэлгэцийн хэрэглэнэ. За энэ дээр болохоор энэ дээр хоёр дахь шалтгааныг болохоор эцэг эхийн хүлээл шаардлага сул гэж би үзэж байгаа. Тэгэхээр эцэг эхийн хүлээл шаардлага яхаараа хүүхдийн энэ сурах хүсэл эрмэлзэлд нөлөөлдөг юм бэ гэж яаж байгаа. Тэгэхээр энэ талаар бол маш олон судалгаа байгаа. Би тэрийг бүгдийг болох хэмжээгээр судалж уншсан байгаа. Тэгээд энэ өөрхийн грейд төв болон өөрхийн хүүхдүүд дээр хэрхэн нөлөөлж байгааг би энэ дээр жишээ авч бичих яасан байгаа. Тэгэхээр ийм судалгаагаар ерөнхийдөө хүүхдийн одоо сэтгэл зовнил түүний гүйцэтгэл хооронд бол юу одоо урууга харсан юу холбоотой гэж үздэг. Тэгэхээр хамгийн орой дээр байгаа нь хамгийн оптимал буюу зохимжит хэмжээ гэж үздэг. Өөрөөр хэлбэл хэрвээ сэтгэл зовнил баг тусам тэр хүүхдийн гүйцэтгэл хүмүүний гүйцэтгэл их маш бага байж байдаг. Яг сэтгэл зовнил яг тэр юу графи хамгийн дээдлэлд авахад хамгийн зохимжтойгоор өөрөөр тэр хүүхэд тэр хүн тэр өөрийгөө шахаж түлхэх хамгийн өндөр зохимжит хэмжээнд дээр байж байгаа. Тэгэхээр та нар мэдчихэж байгаа нөгөө шалгалт өгөхийн өмнө санаа зовлох, хангалттай санаа зовох, зөв санаа зовох юм бол 2 минут болсон. За би одоо тэгэхээр энэ болохоор манай хүүхдүүд болохоор төрөлхийн сурах хүсэл эрмэлзэл муутай байсан. Яг шаардлага 3 жилийн өмнө шаардлага тавьж эхэлсний дараа ингээд хүүхдүүдийн сурлагын үзүүлэлт хэрхэн өөрчлөгдсөнийг би энэ графикаар харуулсан байж байгаа. За энэ эцэг эхийн оролцоо. Тэгээд эцэг эхийн оролцоо 3 дахь юу нь болохоор эцэг эхийн оролцоо гэж байна. Тэгэхээр эцэг эхийн оролцоо их хэмжээгээр цаг зарцуулах тусам хүүхдүүд өөртөө ихтэй болж туслах хүн, найд хүн байх тусам хүүхдүүд асуух юм ихтэй. Ер нь бол хүүхдүүд эцэгчүүдээс хараа хяналт, зөвлөмж үргэлж хайж яадаг. Тэгээд хэрвээ тэрийг өгөх юм бол хүүхд өөртөө ихтэй болоод цаашаага сурах эрмэлзэл нэмэгддэг нь бол энэ миний энэ судалгаа болон ажиглалтаар гарч ирсэн байгаа. Тэгэхээр энийг маш хурд явчих. Тэгээд тэр би дээрээс нь тооны хичээлийг хийх гэж байгаа. Яг тэгэхээр Америкийн 20 ахлах сургуулийн сурагчийн судалгаагаар 25% нь математикийн хичээлд муу гэж гарсан байдаг. Өөрийнх нь төвшний хэмжээний математикийн сургалтыг эзэмшээгүй гэж үздэг. Тэгэхээр ерөнхийдөө математикийн хичээл дээр сайн бахаар хүүхдүүд өөртөө хүнд хичээл дээр устаасаа сайн бахаар өөрөө илүүтэй
өөртөө ихтэй байж байгаа байхгүй. Тэгэхээр математикийн хичээл дээр сайжруулчингууд хүүхдийн бусас хичээлдээ сайжрах боломж нь нэмэгдээд өөртөө ихтэй болоод сурах хүсэл эрмэлзэн нэмэгддэг. Тийм болохоор би юу гэж эцэгчүүд зөвлөдөг гэхээр бага наснаас нь эхлээд хятад энтхэх хүүхдүүд чиг аль болохоор сургуульд орохын өмнө математикийн хичээлийн давтуулаа авчихгууд сургуульд ормогч өөртөө ихтэй илүүтэй ихтэй болоод би ийм олон хүүхдүүдэд сайн байгаа юм чи би бусдаасаа сайн байгаа юм чи би илүү өмнө сайн хүрхээ гэсэн эрмэлзэлтэй болдог. Тэгээ энэ талаар дэлгэрэнгээр юунаас авдчих болно. За хамгийн сүүлийнх нь болохоор сургуулийн сонголт байгаа. Тэгэхээр энэ нь болохоор сургуулийн сонголт дээр би яагаад сургуулийн сонголтыг онгорцсон гэхээр zip code хүүхдийн амьдралыг тодорхойлдог гэж үздэг. Тэгэхээр яагаад гэхээр яг тэр тухайн сургууль орчинд багш нарын хүрэлцээ, эрүүл мэнд, боловсролын бусад тусалцаа хүрэлцээ нь маш харилцан адилгүй байдгаас тэр хүүхдийн ирээдүйг тодорхойлдог гэж үздэг. Тэгэхээр яагаад сайн сургуулийг сонго гэж би хэлээд байгаа гэхээр яг гоо ер нь бол та нар мэдж байгаа туршлагаас тэгэхээр энэ яагаад сурах гэхээр нэгдүгээр багш нарын хүрэлцээ маш бага байж байгаа. Жишээл манай нэг сургалтын хүүхдэд бүтэн жил математик ороогүй багш нарын хүрэлцээгүйс тийм тохиолдлууд байж байгаа. Хоёрдугаар гэх юм бол сурах энэ маш сурах хүсэл эрмэлзэлтэй хүүхдүүд сайн сургуулиуд суралцж яадаг. Тэдгээр хүүхдүүдэд маш сайн үлгэр дуурайлаг үзүүлж инспирэшн болоод тэднийгээ дагаад хүүхд өөрийнх нь эрмэлзэл нэмэгдэж яадаг. За ингээд энэ болохоор манай сургуулийн юу болсон. За их баярлалаа. Тэгээд асуулт. Ийм зузаан ямиг ярьж. Апо цаавцаа тавьсан хүмүүс аяд аваараа үзээний гэдэг байна гэж байна. За. За асуу. Any question? Yeah, I had a question about what years when we're looking at the population and where Mongolians were. 2019. So it's mostly 66% of them in California. So yeah, I posted every Mongolian Facebook group, but they knew me mostly in California. So Okay. Zach. Do you have any numbers for New York City? In my city, yes. New York City. No one participated in New York City. That's the states the parents participate. But do you have any? Are you doing any research or any collection possibly with New York City Mongols? Maybe. Not yet. So for За. За. Электрон бараа энэ электрон төхөөрөмжүүдээр бид нэр зүгээр эцэгчүүдийн хувьд яг худалдаж авахдаа биднийг хянах боломжтой гэдгийг аягүй сайн шалтгаалж байгаа хэрэгтэй яг хянах боломжгүй электрон девайсууд угаасаа аваач бид нар өөрсдөө хянах боломжтой болж байгаа байхгүй. Хоёрдугаар нэг бодгийн машинуудыг асууж байгаа. Одоо манай хүү хоёрдугаарыг авахгүй юу? Одоо kindergarten. Тэгээд харахаар математикийн одоо ингээ харахаар те яг нөө санаагаа дефенд хийж байгаа эдгээр нь аягүй тийм биднээс аягүй өөр аягүй гоё мэдээж төвшилттэй те. Гэхдээ ингээ харахаар жоохон удаан юм шиг. Монголын хүүхдүүдтэй харьцуулахаар бүр хоцорсон юм санагдаад байна. Тэгэхээр бид нар ер нь давхар одоо математикийн ч гэдэг юм уу? Ер нь давхар ингээд явж исэн дээрөө эсвэл одоо ингээд ингэж байгаа юм бариад явах ёстой болохоор гэж байна. Ягаад тэгэхээр яг middle school буюу 5 6 дугаар ангиас эхлээд хүүхдүүд ингээд ялгараад эхэлдэг байхгүй юу? Яаж ялгардаг гэхээр бусад одоо Аз үндэстнүүд болохоор ерөнхийдөө хичээлээс өмнө нэг хүүхдэд нэг эцэг их хэрэгсэн яг хажууд нь байжгаад 4 5 наснаас нь эхлээд математикаа илүү загаа явчихдаг байхгүй. Тэгээд ингээ яваад ирэнгүүт яг ялгаанд 5 6 дугаар ороод ирэнгүүт хүүхдүүд илүү өөртөө ихтэй. Тэд нар ер нь яагаад тэдний ухаантай ч юм уу ямар нэгэн зөрөө бол байхгүй. Ерөөсөө ганц зөрөө нь болохоор хэдэн цагаар илүү хичээлүүлж ирснээр хүүхдээ ялгаатай явчихдаг. Тэгээд эхнээсээ өөртөө ихтэй болоод явсан хүүхдүүд чинь бус хичээлээ ингээ төлхөө анхаарад тэгээд мат нь улам сайжраа явчихна тий. Хүмүүс тэгэж хэлээд байдгийг. Тэгвэл уг нь бол
математикаар хичээлээд эхэлсэн хүмүүс айгүй фокус, айгүй анхаарал төвлөрж явдаг шүү дээ. Тэгэхээр би өөрийнхөө туршлагыг одоо манай баг хүү том хүүтэй цуг би зэрэг математик заагаад эхэлсэн. Одоо манай хүү ерөнхийдөө 3 дугаар ангид 9 10 дугаар ангийн одоо зүгээр жирийн ангийн төвшний бодлого батсан. Одоо сая 7 дугаар ангид би ACT-ийг өгүүлж үзсэн. Ямар ч юугүйгээр шалгалтгүй зүгээр яг математикаа илүү хичээлээ явж байгаа төвшин нөхөд манай хүн бол 610 он авсан математикийн хичээл дээр. Тэгэхээр за дараа уулзъя. Монголд уу? Аха. За. Аха. Тэгээ би болохоор ерөнхийдөө математикийн програм явах хэрэгтэй гэж үздэг. Яг нь Sorpens Samping энэ оюун ухааны тогтоолтыг нэмэгдүүлнэ. Тэгэхээр цэвэр changelэлтийг нэмэгдүүлээд байгаа байхгүй. Тэр бол хэрэгтэй. Зинхэнэ сэтгэлгээг сайжруулдаг юм болохоор нэг логик сэтгүүг сайжруулдаг юм болохоор өгүүлбэртэй бодлого ингээд яг тэднэр чинь байгаа байхгүй. Зөвхөн changelэх процессыг бол сайжруулдаг. Тэгэхээр тэр нь болохоор сурах процесс бас нэмэртэй шүү дээ. Тэгэж би үздэг. Миний хувийн бодол болохоор тэгэхээр яг хичээлэх боломж байвал хичээлүүлээд аль болохоор үндсэн програмын хичээл явах хэрэгтэй. Ялангуяа миний дуртай юу бол математик Оросын тэр академик яг математикийн сургалт. Би өөрөө тэр чиглэлээр яг яадаг. Тэр болохоор хүүхдүүд маш сайн нөлөөлтэй байгаа тийм. Thank you. Баярлалаа.